Сайн байцгаана уу? Жанка өнөөдрийн манай дидэгчний хойморт Жолом хар хамтлагийн урагшилт, эргэнэ хамтлагийн нарсуу мард сатлаа. Ер нь та хоёрыг одоо танилцуулахгүй гэсэн чинь манай үжигшид өөр сайхан таних байхаа. Хоёрын танилцах юм бас хүссэн. Танайхаар бүр хөдөөд өссөн мө хотод өссөн. Хотод гэж одоо бид нуусын санаанд хот гэж бүр хошуун дараа шүү. Хошууны хүүхэд. Хошууны хүүхэд. Орчил хошууны хүүхэд юм. Би балгасан хүүхэд. Чи балгасан хүүхэд. Өмнөд балгаас одоо хошуу одоо бүр адилхан гэж хэлж байна. Яг хөдөөд өссөн биш тийм үү? Яг хөдөөд би багасаа яг хөдөөд 8 нас хүртэл хөдөөд ялсан. Хөдөөд байсан. Бичиг үтснээс хэлээд тэгээ балгасан тачаад. Бичиг үтсэн. Тэгвэл яг бас багадаа нэр хөдөөд байлаа гэж байна. Тийм. Тэгвэл урагшлуул яг би үл юунд төрсэн. Хөдөөнөө төрөөд хошуунд орсон. Манай аав ээж мөн хошуунд ажилтаа. Тэгээд овдын чөлөө жонны чөлөө бүр хөдөөнө. Бүр хөдөөнө. Тэгвэл хөдөөнө амьдрал одоо бүр сайхан их сайхан тодорхой мэдээж байна. Тэгээд тануудын багын үест одоо хөдөө биднээс одоо дандаа ярьж байгаа хошуундаар амьдрнаа, хошуундаар амьдрнаа. Хошуу гэж биднээс багын тэр үеийн санаанд бол хот. Одоо биднээс ярьдаг ээж хот ноочдаг. Тэр үеийн настайчууд бүр хот нь хошуундаар очсонгүй настайчууд бас байдаг шүү дээ. Одоо бас байна. Заримдаа харахгүй л очиж байгаа шээ. Газар нутгийн аваагаад эсвэл энд нь одоо ямар юм хийх гэж нэ. Усан зөвхөн байгуулах юм уу эсвэл ямар уурхай малтах гэж нэ гэдэг явуулж. Тэгээд явсан. Тийм усуд одоо ариун байна. Ариун малчдуудыг бас эргээ жахан бэлчээр ус юм байдаг юм уу? Ариунаа шахаад хоёрыг гушуундаар төвлөрөө сууж байгаа. Малчдууд гушуундаар гушууны ойр хуваар тийм нэг адилхан тийм жоохон гэрүүд бариад ямар сүүний үнийн малжлын талуур гэдэг. Тэгээд хүмүүсийн авч ирээд тийм юм малжуулаад тэгээд хөдөө нутгийн тун одоо яасан. Тануудын багын үеийн дурсамжид хөдөөл одоо ямар шиг байсан. Та нар яг баг бүр хөдөөд өссөн байх чинь. Тэр үед надад хөдөө амар баян харагддаг. Гошуунд бол нэг юм баг. Хөдөө бол уцаар баян. Хөдөө уцаар олон юм байна. Тэгээд энэ хон малны тав маяг одоогоос хол хийх байжсэн. Тэр үед тийм олон гам ман гэж байгаа. Тийм ээ. Бас амар гоё байжсэн. Манаас баг ихнэр тийм чагуурын мэдээлэлнээр тийм ямар шаран салхимаран салхих юм байна. Тийм юм байдаггүй шүү дээ. Мануусын дэр үед. Одоо мануусын дэр үед чинь танаас багын үе шүү дээ. Тийм. Мануусын баг гэхэд 7-8 настай үед мөн гоё байжсэн. Тийм маань би одоо аав ээж насахад манай аав ээж баг гэн гоё байжсэн. Одоо бол очингууд хөдөө мөдөө тийм гоё биш. Тийм ээ. Биднээс багын үе тарлаа тавьсан. Тэгээд хон малдын тааг нь багасгдсан. Хүнийхэн таагаар өгцөн. Тэгээд амьдрал нь ял одоо тийм сайн биш яа. Ямнаа очил санаад явчих юмар очингууд нь буурээсэн хөдөө хоноо. Тийм. Одоо өөр хашаалж яам гэдэг. Одоо хуучин хүү байдаг нэр бичнээс тэд юм бол энэ тэнд гэдэг юм. Биднээс санаад байсан. Биднээс гэрийн усудаас хэлсэн. Тэр үед мал адуулаад явхад бол их хол өвлөө эрт малын наараас яваад ингээд үдэш болох сайн малтайгаа хамт ингэж хайлж ирсэн. Тийм их хол илүү хол газар. Тийм байхад ган байгаагүй шүү дээ үндэн бол. Одоо энэ бол манаас ингээд ярамдаа шилэн гол руу явна. Тэгэд манай шилэотын ойр хуваар ингээд бүр нүүрс малтсан, уурхай малтаад. Бүр ингээд шороор аваасан тийм тэгшин оройтой уулууд гарч ирээд. Тэгээд өмнөд орны тэр маймаатнууд амар амгтай үг ярьж байна. Хотын дараа юм уу. Одоо сонсглоо шүү дээ. Яг үнэн ясна би мэдэхгүй. Танай шилэн хотын хотныхан доор шүү дээ. Олон нүүрс байна. Би танай аймаг тийм үү танай одоо хотод хэтиж авсаг бол танай хотооны нүүлгчээд ийм үг ярьж байна. Нүүж болохгүй шүү дээ. Аваа хайрхан чинь бүр тэнд байна. Хамгийн гол нь малчдуудаа малаа малж иж гişнэн 100 жил ингээ амьдэрсэн. Хотон дараад ажил өгөө. Жабишинд 1000 хүн жоос өгье тийм ээ. Тэгээд очиад гушуунд орчаад нэг гэр авъя. Гушуунд ороод нэг айлын нэг 4-5 хүн суух нэг 100 метрийн тийм 100 4 метрийн тийм хөл гэр авлаа. Тэгээд нэг одоо 20-30 юм. Одоо тэгээд ажил авч ийн хүүхдүүд нь тэрг унаа авч ийн хүүхдүүд нь харин ийж ингээд тэгээд нэг 30 жил амжилттай хэлэх юм уу 30 жил амьдраад тэгээд одоо өөрөө болох шүү дээ. Би бол уул дээр өсчээ. Манайд нь мөн уул.
Тэгэд уунд бол янз янзын амьтад гүрээс мөрөөс байжсэн. Тэгээд миний нагаа авуу баг байхад бас гүрээс мөрөөс өндөг мөнөг бууддаг байсан. Анчин байсан. Тэгээд тэр үед бол бас хотоос ирсэн хүний бол амар ингээд сонирхож хардаг байсан. Манай ингээд жүүжүү бүр хотод байдаг бичиг үдчих юм уу эсвэл хотод ажилладаг байсан. Тэгээд хотоос гой юм авчирнаа. Амар идэх ингээд уумыг авчирнаа. Тэгээд тэр үед бол хотын амар боддог байсан. Энэ хотод чи ямар сайхан ажир юм бэ. Тэгээс бичиг үжээд манай балгасан дээр очиад бичиг үжээ сүүл нь одоо нэг алхмаар ингээ аймаг дээр очиад хүүхэд очиад өнөөдөр ингээ Бээжин сууж ин. Тэгээд үнэндээ ингээ сэтгэл ингээ багын үеийн боддог байснаас одоо өнөөдөр үнэхээр ингээ энд сууж хотод амьдарчихлаар нь бол сэтгэл дотор бол хамгийн дуртай юм нь бол хот нь хөдөө тийм хот гэж нэг амар санагдахгүй байсан. Одоо бодоход бол хөдөөнөө тэр нэг хэдэн жилийн амьдрал бол нэмээд хамаагүй ингээд дурсамжтай. Яриг танаас одоо готон дээрснээ дараа тэр нэг сайхан жан шил шашин шүтлэг энийгээ бүр орхисгүйгээс болж танад дандаа тэр нэг тэрэнд байж байгаа яг та нарын яг сурсан тэр нутгаа их санаж байна. Яг тэрийг бүр хайчих юм. Жишээл одоо шашин шүтлэг өөх хэл өсөг өчгээ бүр хайчхаад ингээд хотод ирээ амьдарчих юм. Санах юм үгүй шүү дээ тийм үү? Тийм шүү дээ. Харин санах бол олон тийм санах юмнууд олон байна. Юмар очроо тий одоо чи дандаа одоо Бээжинд амьдарч байгаа нутгаа санах нэрээ өдөр санд Бээжинд 6 жил болчихлоо. 6 жил боллоо ч гэсэн гэртээ арих дуртай. Тийм өмнө дуртай. Одоо ингээл удаа болгон тэгээд гараалингаар ингээд гараад ингээд давшин буугаад яг сайхан манай хобби можуулаад өвөр Монгол энэ оронгууд яг сайхан тийм нэг хаалга шиг юм байна. Тэнүүр оронгууд хобби можинхан зам нь бол арай жоохон доор өвөр Монгол нь арай жоохон дээр. Ингээд жоохон нэг юм шит шиг юмтай. Машин дээр гарах болгондоо ингээд дэшин өгс шиг юм шиг гүд гэдэг дэшин гараа. Тэр үед маань сүм бүхэн баярлдаг. Тэгээд оронгууд бүгдөө чангаана гээд өвөр Монголын Монгол уур амьсгал гээд. Тэгээд бас орилж явдаг. Тэгээд шилэн голын өндрээр очиж ингээд аавн дээр ч амар гоё. Урд зүгээс дирэх 오단 가도니 졸자가 тэгээд эргээд бочаад эргээд Бээжинд ирэнгүүт орж ирэнгүүт тэргүүнээ доо тэгээ шуугаад тэгээд шууд яаж мөн тэгээд санаа манаа дээр ингээд жоохон дараас доод одоо эн чинь амьдрал гэж ирж гин. Тийм шүү дээ. Энд ч сарын 2000 ясны гэрийн дүрээс өгөөд ингээд сууж гин. 2000 гэртээ идэх үед манай гэрийн хүмүүс гайхдаг. Тийм шүү дээ. 2000 жаас энэ ч одоо манай 2000 жаас зарим айдууд одоо хагас жилийн орлого хүмүүс 2000 жаас мачдаг. Хөдөөний хүмүүс бол тийм шүү. Мал унаа нүн хүрэхгүй. Эргээд хүүхд үрсэн одоо ингээд сургууль сууж ийн гээд. Тэгээд хүүхдүүд чинь юу нэг гар болгондоо мансын одоо дүүн юм. Нэг гаргадаа хэдийж авсан. Сардаа хэдийж авсан. Ийм нэг өөрөөдөө тийм нэг төлөвлөгөөтэй гэрээс авдаг. Эсвэл гэрээс бүгж авсан авчирчаад одоо тийм томото өндөө өгч. Тэр томото өнд надад өдрүүлэх ингээд гар болгон өгдөг. Ийм юм болсон. Тэгэхээр нь бол аргад ажих аав чинь үнэн хүчтэй. Тийм ээ. Одоо манай сургуульд одоо хушуундаа байж хаад би одоо ингээд дүүнэр талдаг. Би хушуун дээр сургууль сууж хаад. Дээд хоёр байх гэсэн дээ. Нэг хаг суугч ааш та. Би хоёрхан жаас хэрэглэж байна. Хоёрхан жаас. Зарах газар байхгүй. Зарах газар байхгүй. Өргөд нэг манай гэрд 3 хүүхэдтэй. Манай аав ээж бүр одоо албан ажилтай. Тэгээд хийсэн. Одоо гэртээ хоол иж бараад сургуульд очиод гिचэл орж бараад жоохон бөмбөг надад гол гэртээ хайрлаа. Ингээд яваад байжсэн. Тийм татшаан явна гэж байхгүй. Би дээд дунд төгсөөд сая нэгдүгээр удаа ээжингээс 100 төгрөг аваад манай тэнд жагстай одоо наасан чихтын нутаг. Тэнд найр хийгээд одоо наасан чихгүй дурсгаад бус ийгдэр нутагт нь алтан ширээд найр хийгээд тэгээд би нэг 100 төгрөг аваад явж иж. Тэгээд 97 онд 97 онд 10 жил 11 жил юм. Амар их ч бас санагдсан юм. Манаас багын үед наадах юм юу вэ? Одоо наадах юм, наадмаар юм
дими байх. Одоо мөн наадаг тэр үст одоо дээс наадна сургуулийн хүрээнд дээс наадна тэвэг наадна шагаа наадна шаалагч их гоё юм байна айлуудаа гэрээс нь 5 6 байлд нааж ийн гэж мод барьчихад үйдэг өөр юм байхгүй одоо хүмүүс ч бүрэл сүлжээд нь хараад юм хийж канон үжинэ гэтэл дуу сонсож гин эсвэл би ямар хаад гин наажтайгаа юм ярьж ийн ясыг тэр үед манаас юуны тимд юм байна даахгүй шүү тийм Тэрээс одоо бүр чим шиг гадна одоо чилүү наадахаар ирэхэд нэхэд найз ирээд хамцарлага өөдөн дээр хүлээж агаад хэдүүлэн мөрмөрөө төвшсөн гэж байгаа. Хэлж мэлчгээд. Миний багаас нь чэйжэнд байж хаа би бас одоо сумдаар өссөн. Одоо моноос хэлэх юм одоо бас яхан хот гэж хэлж болж та сумдаар өсчихсэн. Тэр үедээ одоо нааддаг юм чи юу вэ? Заас одоо ингээ айлуудын үүдээр ингээ хагарч балуурсан шилийн хагархаа юм хэлэхэд тэрийг авчираа. Айлгэр байгуулж хүүхд болж ийн нэгтлээ ээж болж ийн гэдэг. Тийм тэр үсийн наадам их чагаалах хайхан. Яг хүүхдүүдийн тэр үнэн чагаа. Бид нэр бол ингээ багтаа унахнаар ингээ яваад ингээ олон багш ингээ хүнд үүм үерх нь амар сайхан бүдүүн хүмүүс бид нарт ингээ үлгэр амар сайхан санаа. Би боддог. Би л ингээ том болоод ирээд дүүнэрдээ ийм ярихад бас жоохон тэднэрд бол ухаантай юм үсэг юм үтсэн их санагдсан үе гэж боддог би багтаа унахнаар. Одоо тийм биш. Бид нэр бид нэр одоо өөрөө ярьсан юм яриаш тэд нар ч аяг чамаас илүү юм байна. Тэр чинь тийм штэ. Чиний ич чинь буруу байна шүү гэд. Тэгж ярьдаг бол амар олон юм байдаг. Тэнгүүд нийгмээс амар хажигдчих шиг. Гэтэ бид нар бол аргагүй тэднээс илүү нь бол одоо дуршлаг нь илүү штэ. Нийгэмд орж ирсэн. Тэд нар одоо нийгэм дахиж орж ирэхэд бас бид нартай адилхан нэгээс хэлж цорно. Тэгээ одоо олон юм үчгэр бол манайс бол ярамдаа нэг ажилд ингээд шуудаад явж болохоор өөр айлж умдгаалж юм. Хүүхдүүд юунд дуртай юу ингээд үжиж болохоор. Тэдний жарим мэдлгүүд нь биднээс өргөн. Насгийн хавд одоо ямар сайхан одоо жишээлбэл тануудын баг нь үстэй. Наадам тоглоомны үс юу байсан да. Сая ингэлсэн твэг үшгэрн, диис үсрэн, шагаа наадна. Одоо шил цуглуулад манаас нь тоосгой хагалнаа. Тоосгой хагалж машин тэрэгнээ хэлбэртэй хагалчаад тэгээд үерийн гоо байдаг шүү дээ. Үерийн гоонд ингээд шараандууд нь бүр ингээд тийм сайхан тийм маягтай ингээд бол үлдсэн. Тэрийг нөхөлчд дотор нь одоо машины гарааш юм уу эсвэл одоо тийм жам ман байгуулнаа. Бас тийм хаалга маалга шиг тийм модоор тийм тэгж байгаад наажсан. Самбарын сонин дэлгэж. Чөдөд сэдв чөдөд тариачаа чөдөд тариачаа самбарын сонин дэлгэж. Самбарын сонин дэлгэжийг чадсан хүлээсэн байна. Сүүлд нь ингээд сургууль борчоод ингээд Бээжинд ирчээд гэртээ харж ирлээ энэ 2 жил бол манай тэндээс төмөр гартсан. Уул дотроос төмөр гартсан чинь бүр манай тэр үед илжиг унаад тийш гар дийлдэггүй уул дотор одоо бүр жижиг тэргээр бүр гар дийлэх болцсон. Шууд бүр засаад тийш нь. Тэгсэн чинь манай тэр нутг бол үнэн эвдэгдэж байна. Тэр чиний гэр яг Баянуурын өмнөд хошуунаа. Баян хаа болгосон шүү дээ. Тэгэхэд манай хойд бол мон уул манай бас дуулсан дуу байна. Сайхан мон нутаг гэдэг. Гэхдээ манай энэ мон бол үнэн манай багын шиг тийм сайхан биш болсон. Тануудын багын үст мон бол үнэн одоо. Биднээс бол дандаа дуунаас сонсдог мон бол. Нов ногоон тэгээд дотор нь бол горхтой, устай, үнэг ингээд янз янзын гөрөөстэй бас хүрхрээтэй шүү. Тэгээд энэ удаа харсан чи яасан хүрхнээ хажуу талд нь амар хоёр бүдүүн тийм чулуун хад байдаг. Чулууг нь авна гэдэг нөгөөх нь дэлгүүлээ тавьчих. Хүрхрээг нь ураадах нь амар харамсмаар. Тэгээд гэрэн санжин гэдэг энд бол гэрэн санаал байдаг. Гэхдээ хариул бас нэг дотор бас нэг жоохон өөр хүмүүс яг тэр үесээ таны одоо ингээ эргүүлээ ярих юм танаас багын үеийн тэр сайхан үлдэгдсэн яг чив чивэрхэн танаас тархинд үлдсэн тэр сайхан бүр үгүй болсон эргчүүлэх юм хамгийн гол нь манаас нь харьцуулах юмтай манаас нь баг юм байсан бид нэр бэдэн ч дахиад бочж шаардах юм гэтээ одоо тэнд байж хаа жоохон дүүнрүүд юм уу тэднээс бол манай нутгийн байсан шүү
Уг нь мөн юм гэдэг. Уг нь эргээ дахид би эргээ бочаад очиход мөн гэвэрэн л. бас яг мууцсан маань гэхдээ тийм гоё юм үжээгүү. Тэгээ яг уул төрх нь үжээг болох нь тэгээ эвдэгцэн юм ийм эвдэгтэн одоо 2 хавлаг ухсан ч 3 хавлаг 4 хурж ухсан ч одоо эвдэгцэн юм ч одоо тийм муугаар л байгаа. Ер нь юм ойлголтууд байхгүй. Бид нар бол их сан бүтэн байж их юм үжижсэн. Манай аав ээж үгүй. Бид нар суудсан. Тийм гоё байжсан. Одоо бас гоё байна гээ. Тэд нар ч бас харьцуулах юмтай. Одоо шинэ нэг одоо ингээд ямар шинэ чав үед орлоод гэдэг юм уу. Эсвэл одоо өвөр Монгол нь үнэн одоо уурхагаа малтаж газар нь хүлж иж малчтуудаа ингээд гушуур явуулж иж баяжин гэж юм уу. Эсвэл яа гэж гээ. Эсвэл өмнөд орны хүмүүс үнэн тийм амар чадaltaй юм уу. Очоод гिचнээ 100 жил юм уу одоо нэг гिचнээ 10 жил зүгүүрээс гаж ирийг малтаад танай энд юу байна гэдэг шууд малтаад эсвэл одоо манай шулууг дээр удацсан чинь хавиргаас манай шулууг ороход Аз үйлдвэрийн хот гэдний гаргач. Тэр нь чаас үйлдвэрлэдэг гэн. Эсвэл одоо ямар нэг юм хийдэг гэн. Тэгээд дотор нь орж ингээд их шингээх үед нь бол амар гой тал юм гэсэн. Гэтэ хэрмнийхэн чаана барьж дуусаагүй гэрүүд. Эсвэл одоо ингээд тал бут юм уу одоо ингээд малчтуудын амьдралд одоо тийм нэг сайн юм үжүүлж юм уу сайн юм гаргаж чадахгүй тийм нэг үйлдвэр. Тэр яаж тэгж үйлдвэр байгаас. Дахиад нэг нь бол нэг дийлэнгүй салах. Манайд нь тэр чинь умраа даримчаад хойноос нь илүү салах тийм ээ. Баруун хойноос юм уу хойноос хамгийн гол нь баруун талтай хийсэн. Тэгэд бүх ингээд аж үйлдвэрийн утаа авнаар нь бүр гушуур юу. Тэр уул нь үжимчинд тийм нэг учир гарч ирсэн юм. Тэр үйлдвэрийн үжимнээс хөөгөө шулууг таажвал. Манай шулууг чаасны үйлдвэр гарцсан байлаа. Тэгээд ойрын ус нь буужирдаад. Тэгээд малууд нь өвчөө болоод. Тэглээ одоо энэ үл яг гушуундаар байж байгаа ийм нэг орчинд. Тэглээ ч гэсэн чи одоо гушуундаар ийм орчин тойронтой байхад одоо малчтууд эргэж бүр гушуундаар ирж сууж ханаад ариун болж байна. Одоо гэрийн нутгийн нөхмалтай хайцсан ч одоо. Тэгээд хараад хайцсан ч. Манай энэ одоо бид нар ч юм бол одоо яг төлөвлөгөөтэй хүүхэд авахын одоо хамгийн сүүлс үрсэх хамгийн ихнээ шүү дээ. Төлөвлөгөөтэй хүүхэд хамгийн их юм тийм. Яг манайхаас хойш юм бол хүүхдүүд ингээд чүүхэн болсон. Тэр үеийн шиг ингээд нэг гэрээр 4 5 хүүхэдтэй 5 6 хүүхэдтэй тийм айлууд чүүхэн. Одоо ганцхан орхоод бай. Тэгээд гэртээ энэ сүүлээр нь гэртээ харахлаар бол ингээд манай тэр үед нилээд тийм юу юм файрон юм уу хөгжилтэй тийм хот балгас нь ямар тийм хүн байхгүй тийм хүүхдүүд нь бүр гачаа гараад явцсан манай энэ насны хүүхдүүд. Тэгээд манайхаас баг нь одоо бүр сургууль суугаад явцсан юм яатсан ингээд хөгшнүүд нь дагаад хотод явцсан. Тэгээд хөдөөд бол бүр нэг хитгэн айл байна. Манай хөд үссэн тэр урт гал гэдэг гачаанд одоо хитгэн айл байна. Тэгээд манай суужих балгасан дээр бас нэг багийн шиг тийм сайхан биш болсон. Тийм. Хүнөөс нь их чөөхрөөд хүүхдүүдийн тоон багасчихсан. Хүүхдүүдийн тоо тийм сургуулиуд тийм шүү дээ. Олон хийн бүр тэр сургуулийн бас үгүйсгэж явах чинь. Сургуулийн одоо гушуундаар авч нийлүүлэх юм. Тийм, сомны сургуулийн гушуун нийлүүлж явах чинь. Тэгээд сомны багшууд ч гушуун дарчингууд тэр багшийн хэр юм хүрнэ хүрхгүй юу? Шалгуулаар дамжин. Тэгээд шалгалтаас үнэн. Тэгээд хүүхдүүд нь одоо ингээд гэрний хаал байна гэдэг юм уу? Сургуулийн одоо ингээд юм одоо сургууль очиж сургууль дагж суралцдаг хүмүүс надаа эмгэж юм уу нагч юм юм уу дагаад очиж хоол хийж өгнө. Тэгээд 34 бол олонхны дээр ингээд дөрөөсгчээ гэрүүд бол нэг настан нэг хүүхэд байдаг. Энэ хоёроо бие дэвш амьдэрдэг тиймэр төрлийн аав ээж нэгштэй. Тэгээд мал унагийн одоо торлж ийн гэтэл одоо ингээд хаврын одоо гангасраа гаргаж болохгүй торондоо байлгах хэрэгтэй. Тийм олон тийм дөрмүүд мөн ингээ харсмаар. Тэгээд гушуундаар цаасан олон хүмүүс тийм болсон байна. Тийм ээ. Тэгээд нэг хүнээ харьцаа хоорондоо мос ингээд өөрчлөгдсөн. Жишээлбэл энэ хотон дотор бол тэр үед нэг хүрээ гэдэг хэсэг хоёр. Тэн дотор бол одоо хоорондоо нэг бүр танилцсан бүр сайн ингээд ах トゥ шиг тийм сайн явуулцдаг. Тэгсэн сүүлд нь асартаар ороод ирсэн чинь ингээд хоорондоо ямар тийм явуулчаа байхгүй. Ингээд хүдээнийх нь бараг яг адилхан болцсон байна. Юу ингээд тэр үед ямар тормор байхгүй байхлаар ингээд явуулчаад айл ах トゥ нараа амарсан. Ингээд тортой болцсон чинь ингээд манай хамт зурагчийн гэрийн хажууд гарсан учраас энэ бол ах нь хөдөлтөн дүүн өмнөдөлтөн ингээд хоорондоо ингээд төмөр утасд юутчээ. Гэсэн чинь дүүнийх нь хон ахынх нь хүрээнд нараад үүс идчихнэ. Ах нь бариад хоныг төмөр утсаар хөжөөг нь боогоод
хил мэлийн таслаад яа. Энд чи одоо хүнээ хийж үнэн харамсалтай. Энэ бол энэ тороос болсон учраас тор бол одоо хүнийг бол ингэж яг ах トゥ угийн дундууд яг ингэж хүн одоо махан нүдэнд үжигдмээр байна шүү дээ. Одоо ингэж торлсноос яг ингэж хүнээ сэтгэлийг бас алгасан. Ашиг тусыг бол яг ингэж чив чиврэн хуугаад өгчээ. Энд бол чиний ашиг, энд бол миний ашиг. Чи хэрвээ миний ашиг жоохон галдвал яг хүнээ сэтгэл доторх тийм хамгийн муухай тийм талыг бол амар ингэж илрүүлсэн. Тиймээс бас харамсалтай. Тэгээ энэ бол одоо танаас ер нь ингээд бэйжин дээр ирээд амьдраад их холоос одоо ингэж эргээд нутгийн хүмүүсийг ингэж харах юм уу? Энэ амьдралыг харахад их дотор тоотой, их тодорхой үжигдэж явах юм. Манай нутгаар байж байгаа хүмүүсээс юу гэж ойлгож явах юм бэ? Нутгаар байж байгаа хүмүүс бол жоохон тийм минчүүрсэн байдалтай. Ийм шүрэн юмнуудыг зүгээр л тэгэл зүгээр л одоо хүлээж авахгүйс тэрийг эсрүүчих юм байхгүй. Юуны олоосыг бол одоо малчтууд бол хамгийн гол нь бол өөртөө юу явах одоо хуулийн талаарх тийм олон мэдж ойлгосон юм байхгүй. Арай гажаа нутгийн хэний өмчин яаж өмчлүүл таарна. Хүмүүс өөрийнхөө ашиг дүүс, малчтын ашиг дүүс энийг яаж хамгаалуу таарна гэсэн олон талаар энэ хуулийн талаарх мэдлэг бол амар тутам. Тэгээд одоо эрдэнэ дараа чухам яаж шиг ажиллах юм уу энэ талаар бол бүр ойлгохгүй. Тийм. Эргээд бид нар бол энэ дээр байж байгаа хүмүүс бол олон ийм тал нутг хамгаалах тийм хууль мөлийн талаарх тийм материал юм уу тийм юмнуудыг малчтууд тархааж тийм юу гэдэг байна. Одоо тийм нэг хэрэгшээтэй байна. Бид нар бол ойлгож байна. Хамгийн гол нь бид нар юу юм? Бид нар одоо юунд дэр амьдарч байгаа нутагтаа амьдарч байгаа малчтууд биш болохноор ийм асуудал зүгээр тархинд орж аваад гарчихна. Тэгэхээр бол одоо заримдаа ингээд бид одоо ийм нэг одоо панорамд ийм ирээд юм уу ийм нэг шингэлтний бид нар амар тогтлоод энэ ярина. Агаас бол өнгөрөнгүүд бид нар тэнд амьдарч болохноор бас энэ дээр өөрийн ажлаа дарагдаад энэ юм бас умдгалж байгаа. Тэгэхээр удаан тэнд байвал тэнд одоо амьдарч байгаа хүн ирээд нэг ирвэл айгуул биднээс нэг сайн ярих юм. Энэ бол олон хүн бүр манай одоо гот руу орж их юм нэг энэс болж та хотоор хотод одоо гушуу гэдэг нь ярих юм бол биднуусын одоо үний сайхан тодруулах сайхан хүндгэж ярих юм бол одоо манай монголчин хот гэж ярих боловч тийм гушуунд л одоо малчтууд ингэж манай монголчуудыг шахаж авчир бүр гушуундаар төвлөрүүлж ингэж амьдарч байна. Гушуун дээр шалгах их том салам. Тийм шүү дээ. Манай хаана чадвар хамаг бол тэр би дэд дундахнаар манай гушуун чахлагын үйлдвэр гаргаж хийж. Би одоо тийм тэрслгүй юм нэж байгаа биш. Тэгсэн чинь энэ үед аадсан чинь төмөс ч хоол илүү гэн. Шинэ том хүн орыг. Танихгүй хүмүүс. Уулын гушуун дээр хүмүүсийн нүдлээд мэддэг хаацсан ч тань. Энэ манай гушууны хүн. Одоо гушуун дээр очиад явхад ингээд жээлэр алхах таних хүн бүр олдох байж тийм. Аргээд нэг тэр нэмэрдэг хүмүүс ч жоохон болцсон. Тийм. Гушуун би үл тэгээд би юм уу дэлдэг. Энэ би үл тийм чахлын үйлдэл гарахыг хүсэхгүй байна. Одоо танай тэнд чадхан, манай тэнд чадхан, танай тэнд чадхан. Одоо бүгдөө бүр юм болж байгаа чинь. Эннийг одоо биднээс энд яриад энийг шийдвэрлэж бас хийх юм. Одоо санаа дотроо жолж байгаа учраас бидний өнөөдөр ярьж байгаа. Яагаад хүмүүс тэр нэг хотоос одоо сумнаас хөдөөнөөс гушуу руу хилжиж байгаа энэ асуудал. Үндэ бол чүүчтэй гушуу гэдэг юм чинь сүүлдээ аюултай сум гэдэг юм уу болоод гушуу гэж үлдэх юм. Одоо чүүч аймаг байсаас хот болчлаа. Хөлбөмбөр хот, Ордос хот, тий, Улаан хот, Тундэ хот, Жини, Улаанчав аймаг одоо энэ чинь бүр байхгүй болчихсон. Тий. Одоо манай өвөр Монголд хоёр аймаг байна. Хинган гол. Шилэн гол. Хинган. Алгаш аймаг. Одоо 3 аймаг. Тэгээд өөр хүнд байхгүй шүү. Тийм, бүр хатгал гэж. 9 аймаг байсан шүү. Холын холоос дорой нутгийн хүмүүс хонгор үйлсэнд дарагдаж зэвхий хаашсаар яа хаган хариуж явсан намын ногоон тав холын шигэж тэмдэгт тоосон үүдийг эзмэрч үлмэд ороос түүх болцоор өрн дорныг зорж эргэж ирэхгүй явсан усагахан хийсч байна угаасан ус мань ширгэж байна уртын дуу мань сүрэгдэж байна Огшин дуурлын жимэн сүргсэн газар хорин хиттэй аавын минь адуу мансан хүндий хонион хариулж явсан хайрхан үүдийн холын толоос харагдах 30 он шүү.
эцсийн сүнс хэлгэнгүй. Буруу ухаалтны болоод өшөө. Өхөх тэнгэрийн жамуу өөр нэгэн шалтгаан хэлээд өгч. Жишээл одоо биднээс бол дандаа одоо Бээжиндийнхэн үст дандаа яарна. Биднээс бол одоо хааханхийн жишээл бол Шилийн гол аймгийн за чинөө Баяннуур аймгийн одоо бүр хааханхийн гэх нутаг нутгаа бүр ингэж яарна. Одоо жишээл манайд энэ гушуул ааж маажмаар тумарж байна. Одоо ингэж яагаад хот болно. Хотоос цаашаа ингэж Бээжинтэй адилхан ийм том хотууд бас болох боломж байна. Тэр үест одоо биднээс жоохон өөрийгөө нутгаа хаана гэж яарна. Хамгийн гол нь одоо ийм үйл байна. Манай бүргэд ингээд хоёр сумын нийлүүлсэн чинь бүргэдийн ууг нутган байхгүй. Ийм газар байхгүй болсон. Эрдэнэ говь гэж байжсэн уу? Бүргэд Эрдэнэ говь юм. Эрдэнэ говь. Тэгээд их нуур гэдэг бас нэг юутай нийлүүлсэн чинь хоёр сумын хоёр гачаа нийлүүлсэн чинь. Эрдэнэ говь нүг болсон. Тэгээд одоо өөрийнхөө бие нэмэлт байна шүү. Дээр хэрэгжилсэн дэрэг. Энийг орохгүй би. Орхиулахгүй. Энэ яг миний юу гомт хэлж байна. Биднээс би энэ дээр бас адилхан шүү дээ. Одоо ийм энэтэй адилхан өдгөрүүд одоо сая бүргэдийн нутагтай Эрдэнэ говь агцсантай адилхан. Ариун байна тий. Одоо энэ нийлүүлжлээ. Тэгээ нийлүүлсээр биднээс өмнө хожим мөнэ хаантын хүн дээ одоо. Одоо донд улсын хүн болсон. Одоо шууд хаантын баг донд улс. Одоо өвөр Монголыг жилгээс нэг тийм нэрээ ялгаа байна. Одоо харин угийн тэр аймаг гэдэг чинь яг Монголын тэр юу шүү дээ. Монголын нэр одоо аймаг бас байх болсон хот болцсон. Тийм. Тэгээд одоогийн ээлжийг хот болоод Манусын ээлжийг хот чинь бас ялгаатай шүү. Манус бол сомны нэг хөдөн биш. Сомны нэг хөдөн айл байж гэж энэ ч одоо ямар хот. Тийм. Энэ ч хот. Ингэж хэлнэ. Хань хотлон гэж хэлнэ. Хот энэ ч хот шүү дээ. Одоогийн хэлж гэн Чонгши. Одоо манай тэр хот ч юм да. Гэтэ одоогийн хот бол уугтхан алдаад одоогийн гэтэд үгтэй харгалж бол Чонгши. Шир гэсэн. Энтэй харгалцсан. Тийм хөдгөн айлч. Манай хөдгөн айл чинь одоо хорвог хөдгөн айлын гэтэд хүн нэрийдүүд бол юу ч хэлнэ. Цурал гэдэг юм. Тонгид юм. Тийм. Тэгж хэлнэ. Тэгж хэлнэ. Тэгэхээр одоо бол ингээ малчдууд бол нээтэм ингээд хот руу орохыг дагалдаад хот нь эргээд яг малжихын нутагтаар ирж тогтнож байна. Тэгэхээр ингээд яг малчдын бэлчээр дээр өөр хот босох юм боломж байна. Тэгэхээр удаан нэг хот бол өргөлж ин томор зүгийн малчдуудын газар нутгууд хотчих юм боломжууд одоо байна. Монгол хоттой хятад арттай л гэж хэлж шүү дээ. Тийм үү? Сүүс нь одоо бүр хятад одоо олонхой залуу хүмүүс нь бүр хятад болсон. Монгол арахгүй. Залуу хүмүүс нь юм. Тэгээд тэрнээс жоохон настай хүмүүс нь согтгоороо гитар гэдэг болсон. Гитар согттой хүмүүс шүү. Монгол дандаа монголоор яж байгаа хэн ороод согтонгоо бэлэг гитар тийм байна. Тийм учраас одоо бүр энэ чиглэл одоо тийм чиглэл нь бүр хятад руу явцсан. Тэгээ ер нь одоо зарим өснөр дарганаар ч гэсэн адилхан юм. Ширээн дээрээ суугаад одоо яг халдгын өстөл одоо бөөм хятадаар яриуд өөрийгөө санаагаа илтгэхэд ийм монголоор ярьсаа санаагаа илтгэхэд ийм. Энэ одоо манаас нэг юу ханаанд очиод бөөхгүй Азийн олон улсын тэр нэг одоо нэгтрэн ажиллах энэ хурал хийсэн бөөлөн танга. Тэн дээр гадаад хүмүүс ирэнгүүд бүр хятадаар ярьж. Гэхдээ тэд нэр хятадаар ярьслаа гэсэн чи өөрийнхөө хэлээний баг мартахгүй хаа. Англи хэлээний юм уу эсвэл испани хэлээний мартахгүй хаа. Гэхдээ бид нар бол одоо хятад хэлэнд нөлөөлөгдөд ингээд монголоор аана ярьдаг болоод байна. Миний хүнээс бол үнэ. Монголоор бол хамгийн гол нь бол манас уран ярьж чадах юм байсан. Тийм. Ингээд бүдүүлэг ярьж бол дийлнэ. Амар уран ярьж чадах юм байна. Гэхдээ би 10 монголын хүмүүсийн үг ярихын би тэрнээсээ үг ингээд амар ярих гэж бодохгүй. Сонсхий. За одоо биднээс одоо энэний төлөө санаашраад бахараа одоо биднээстэй адилхан ариун залуучууд манайын насны залуучууд болон биднээсээс настай хүмүүс одоо бас хүүхэд нэг үеийнхээ бас ариун уучруудыг бодож явах магадгүй. Одоо ярилцааны өрөөнд ирсэн их баярлалаа. Ийм сага ярилцаа өгсөнд баярлалаа. Ийм нэг одоо олгосонд баярлалаа. Манайс ийм ярих гэж боддог олон хүмүүс нөлөөлөж бодлоо. Энэ чившэний бид хоёр нандинсан шиг юм. За одоо үзэгчид биднээс энэ сайхан ярилцаагаар юу нэг бодох байхгүй гэж санаа